Монцам агентлаг мэдээлж байна. Өмнөгов аймагт хэрэгжүүлж буй нутгийн хишиг 4 жилийн хөгжлийн хөтөлбөрийн өнгөрсөн оны гүйцэтгэлийн төлөвлөгөөг амжилттай биелүүлсэн 22 агентлагийн дарга нартай аймгийн засаг дарга 2021 онд хамтарч ажиллах гэрээг байгууллаа. 5 бүлэг 195 залд бүхий нутгийн хишиг хөгжлийн хөтөлбөрийн зорилго нь төрийн албан хаагчдын ажиллах орчин нөхцөлийг сайжруулж, төрийн ажил үйлчилгээний цар хүрээг нэмэгдүүлэн хүнд суртал чирэгдлийг бууруулах юм. Энэ зорилтыг хэрэгжүүлэхэд төрийн байгууллагууд тэр дундаа төрийн албан хаагчийн сахилах хариуцлага хамгийн чухал гэдгийг тэд онцолж байна. 2021 онд гол анхаарч ажиллах 3 зүйл дээр бол одоо аймгийн засаг дарга гэрээ байгууллаа. Нэгдүгээрт мэрэгжлийн эртний газрын ажилтай албан хаагчдын ажиллах нөхцөлийг сайжруулах, нийгмийн хамгаалалтыг анхаарах. Хоёрдугаар тэгвэл COVID-19 цар тахалтай тэмцэхэд мэрэгжлийн эртний байгууллагын зүгээс аль болох хуулийн дагуу хөрөнгө оруулалт хүнээр ажиллах. 3-р тэгвэл мэрэгжлийн эртний газрын зарим шаардлагатай хөрөнгө оруулалтуудыг бол орон нутгийн төсөвөс дэмжих гэсэн асуудлуудаар эрэг байгууллаа. За 2020 онд Өмнөгов аймаг улсын бүтэлийн хэлтсийн хувьд аймгийн засаг дарагтай байгуулсан гүйцэтгэлийн төлөвлөгөөний хэрэгжилтик бол хангалттай биелүүлсэн. За 2021 онд бол улс дээр одоо хууль зүйн ам улсын бүтэлийн ерөнхий газар манд цахим шилжилт гэсэн ийм үйл ажиллагааг хэрэгжүүлж байна. За энэ хүрээндээ 2021 оныхоо үйл ажиллагааг төлөвлөж гүйцэтгэлийн төлөвлөгөө байгууллаа. За энэ гүйцэтгэлийн төлөвлөгөөний манд хэрэгжилтэнд одоо тухайн ганц байгууллагын албан хаагчтай ажил байдаггүй, тухайн орнтгийн ард иргэдийн болоод орнтгийн удирдлагуудын хамтын ажиллагааны үр дүн байдаг. За энэ утгаараа бид бас оныхоо ихэнд нь төлөвлөж байгаа үйл ажиллагаа манд бас бодит үйл ажиллагаа болж 2021 оны жилийн эцэст үр дүн төрсөн ийм арга хэмжээ болж чадна гэдэгт бол итгэл төгсөнө. Аймгийнхаа салбар бүрийн төлөөлөл 4000 орчим иргэнээс санал авч боловсруулсан иргэн төвтэй төрийн үйлчилгээг бий болгох нутгийн хишиг аймгийн засаг даргын үйл ажиллагааны хөтөлбөрийг ийхүү хэрэгжүүлж байна. Энэхүү хөтөлбөрийн хүрээнд төсөвт байгуулагдсан нэн шаардлагатай санхүүжилтийг орон нутгийн төсөв төсөл хөтөлбөрөөс шийдвэрлэж ажиллах юм. Нутгийн хишиг хөтөлбөрийг хэрэгжүүлэх төрийн албаны ёс зүй хандлах харилцааг сайн авч явах талаар засгийн газраас гаргасан энэ одоо үүрэг чиглэлийг мөн сумдын дарга нартайгаа байгууллагын дарга нартайгаа ингэж хариуцлагажуулж хийлээ. Ер нь төрийн албаны одоо хүнд сурталгүй ёс зүйтэй энэ харилцааг илэрхийлж ажиллах болно. Тэгээ нутгийн хишиг хөтөлбөрийг хэрэгжүүлэхийн тулд энэ одоо аймгийн маань төрийн албан хаагчид нэгэн сэтгэлээр гар нээлж аймгийнхаа ард иргэдийн амар тайван амьдрал одоо дэлхийн дундаж зэргийн хэмжээтэй хүн соёлтой байх энэ одоо цэвэр ус дулааны шумуудыг хийх энэ зам харилцаагаа сумдруугаа ахиу төлхөө явуулах улсрал эрүүл мэндийн салбартаа хэс дэвшил гаргах гэдэг энэ бүх зүйлүүдээ сумдынхаа дарга нартаас өргөжүүлж хариуцлагажуулж бас уриалж ажил зохион байгуул.